Монголд үндэсний лотерей. Мон хорон сайтгийн чекпот хөндөвтэй 642 үндэсний лотерей. 50 сайтгийн чекпот хөндөвтэй 6D үндэсний лотерей. Сайн бацны үзэгч үзэгч та бүхэнд орой мэндийг хүргэе. Мартин 8 нараа олон улсынхан эмгтээчүүдийнхэн баярыг сайхан хамгаалж тэмдэглэсэн бахаа гэдэгт итгэлтэй байна. За тэгэхээр байхдаа тайлсна урж байна. 6D-ийн тоглолт эхлэх гэж байна үзэгчтэй. Та бүхэн сэтгэл тогтлон хүлээж байгаа хаа. Мартин 8 нараа бас тохирол явагдаагүй тэр үед хүмүүс маш ихээр утцж байсан. Тэгээд бас өнөөдөр бүгд бэлэн болцсон байгаа байх гэж би найдаж байна. Хамгийн ихний азын тоог бүгдээр хамтдаа гаргаж үзцгээе. Тэгээс 9 гэсэн цифруу дундаас таны энд миний аацыг дагуулах миний амьдралд өөрчлөлт болох тоо доо гэсэн зэргүү тоог та сонгосон байгаа. Хамгийн ихний тоо. За, тэг гэсэн тоо гарч ирсэн байна. Тгийн тоо гарч ирсэн. За, хоёр дахь тоог бүгдээр хамтдаа харцгаая. Я 6 дэгийн онцлог бол тоо дараагийн дагуу явах хэрэгтэй. За 2 дахь тоо, 3-ийн тоо гарч ирсэн байна. Тэг 2. Эдгээр тоог та энхүү эхний 2 тоо яг дараа дараа та тааж ирсэн бол 1504-ийн алтан болсон байна. 3 дахь тоо 9-ийн тоо гарч ирсэн байна үзэгчтэй. 9-ийн тоо тэг 3 9. Эдгээр 3 тоо та дараагийн дагуу тааж чадсан бол хамгийн ихний тоо чинь 1 тэг 2 3 3 дахь нь 9 гэсэн байх юм бол та 15400-ийн алтан болж байна. За тэгвэл 4 дахь тоог та тааж чадсанараа. За 4 дахь тоо тгийн тоо гарч ирсэн байна. 4 дахь тоог та тааж чадсанараа 150400-ийн алтан болж байгаа маа үзэгчтэй. 150400-ийн алтан. За 5 дахь тоо. За гахалт ер нь алтын тоонууд гэдэг бол давталттай тоог бид хүн алтын тоо гэдэг. Дахиад 3-ийн тоо гарч ирж байна. За эхнээсээ 2 дахь тоо бол 3-ийн тоо байсан бол 5 дахь тоо нь 3-ийн тоо болж байна. Тэгэхээр бас араасаа 2 дахь тоо нь 3-ийн тоо гэж хэлж болно. За. 6 тоо та дараалтын дагуу тааж чадсан бол та 50 сэдвэрийн алтан болж байна. 6 дахь тоо маань 7-ийн тоо гарч ирсэн байна үзэгчтэй. За, тэг 3 9 тэг 3 7 гэсэн эдгээр 6 тоог та азын дугаараа болгож өгч чадсан бол та 50 сэдвэрийн алтан болсон байна. Хэрвээ урдлаасаа таарахгүй бол та ардлаас нь бүгэж үзээрэй. Ардлаасаа 7 3 тэг гэж явсан бол бас тааг алтан болох боломжтой маа. За, бүгдээрээ 6-42-ийн тоглолтод анхаарлаа хандуулцгаая. За, нэгэс 42 гэсэн цифруу дундаас та бүхэн өөрсдийнхөө азын дугаараа дэг сонгож 6-42-д орох боломжтой байдаг. Яг тэгвэл хамгийн ихний тоо 24 гэсэн тоо байна. 24-ийн тоо гарч ирсэн байна. Өөрөс та бүхэн асууж тодруулах зүйлүүд дорх гарч юу болсон хандаж ажлын цагаар утаснараа. За, 2 дахь тоо 16 гэсэн тоо гарч ирсэн байна. 24 16. Одоогийн байдлаар дандаа тэгш тооноос гарч ирсэн байна. За, 3 дахь тоо 14 гэсэн тоо гарч ирсэн байна. 24 16 14 6-42 бол эхний 4 тооноос эхэлж чадсан болдог. Эхлээд дараа нь харгалзахгүй бол та 4 тоо та чадсан байх юм бол 24-нд тэгэлдэг. За, 4 тоо 3-ийн тоо гарч ирсэн байна үзэгчтэй. Зөвхөн төгсөн тасалбарыг хаанаас урсаж авахгүй та бүхэн дорх урсаж үе хаягийн дагуу хаан байр байх юм бэ тэндээс ч хурдтай боломжтой. За, 5 тоо 19 гэсэн тоо гарч ирсэн байна. 19 14 16 14 3 19. За, 6 дахь тоо буюу 120 сая төгрөгийн алтан 6 дахь тоо гарч ирсээр та тодорч байгаа. 26-ийн тоо гарч ирсэн байна. Ер нь төстэй ойролцоо тоо гарч ирж байна. 24 16 14 26 за 3 19 замгийн сүүлийн бонус тоо 17 гэсэн тоо гарч ирсэн байна үзэгчтэй. 17-ийн тоог бонус болгож байгаа. За, тэгэхээр эдгээр 6 тоодноос таны азын дугаараас нэгэн тоо утгах юм бол та бүхэн 17 гэж бидний бонус тоог оруулаад нөхөөд авах боломжтой юм аа. За, тэр үндэсний дотор хамт олон азыг атгандаа гэсэн өрөөндөр үзэгч та бүхэндээ үндэсний дотороо явуулдаа. Хэрвээ та бүхэн өнөөдрийнхээ нэвтрүүлгийг үзэж чадаагүй байх юм бол би биендээ дамжуулаарай. За, тэр манаас хамт оролцсон шүү үзэж чадаагүй бол та бүхэн дорх гарч уцруу уцлаад өөрсдийнхөө дугаарыг бас шүүлгэж үзүүлж болно. А, нэг бол үндэсний дотрын байрлал салбар уу ялангуяа үндэсний дотрын төвдөр ирж та бүхэн бас шалгуулаарай.
Суудлын ресторанны чанга хурдтай байрлаж буй урцагааны зүйлд байрлаж үндэсний дотор төв байрлаж байгаа. За тэгээд хэрвээ та бас ирж амжихгүй байх юм бол ТВ суваг дээр гарч байгаа та бүхэн бас өнөөдөр сонин дээр гарч байгаа гэдгийг бас мэдж байгаа. За ингээд азыг атандаа гэсэн өрөөндөр үндэсний дотрын удаагийн дугаар өндөрлөж байна. Баярлалаа төгсдөө. Тодорхой бүрийн мигмар бүр бэмгэрэг бүр 120 сайтан болон 50 сайтан төрөх боломжтой. Үндэсний зотрэ. Дэлхийн лотерей Монголд. Үндэсний лотерей.